Би чамаг нь аимсугаа гэж хад яага ухаг байгаа. Харин нөгөө нэг юм аа бити олон хилүүлээд чи ийм ч юм хийж чадахгүй чи яаж айл ихнэр болох юм бэ? Аа. Дорч нь ухаа. Чи нэмхтэн юм бол нэмхтэн юм шиг байгаад тачтай. Цоц холбоо чи хөөе. Ойлгож чинь хөөе. Охоохтэн би жоох ингээд би мийгээ гаргасан тийм юу байдэр ч юм уу те. Их тиймэрхүү гоё хүчтэй төрсөлтөө бит. Дураач ойлгож чинь үү? Чи хитэн цагт ирээд байгаа юм. Чи ингэж гадуур дотор тийж явж байгаа нь эргэтгүүний дэвсгэр болов уу? Би чиний төлөө юм хэлж штеп. Гэр дандаа чиний төлөө юм хэлж штеп. Дуграч юу? Дуграч юу? Хөөе. Чи нэг л зүгөө жоохон үн зөдөө бай заа юу. Хөөе. Минь охин гараа яц юм. Хин гэсэн минь охиныг ах ээжи хаахад хилээд өгөлтөө наваг бүтээ би хилээд өгөөч надаа үгүй хэцүү байв за хилээд өгөөч тийм ээж нь алгасан цаа. Хөө яхо. Юу? Чи цэлмэг мөн үү? Мөн бэ? Аа, юу. Би чамаг Instagram дээр татдаг хгүй юу? Аа. Тэгээд чиний зурнууч гоё шүү гэж хэлгээд. Аа, за баярлаа. Чи байж та. Юу? Я чи гарч ик булсрэм аа. Юу, хойло болсон дэв. Тэгээд чиний гой гой зурнууд ч нарч өгье. Зурнууд ич. Хөө. Юу. Чаад YouTube хүн би дураар өгрийг аа. Чиний тэнд юм уу? Хин чи хөө. Уучлаарай. Би охинтой нэг бэлчилж үлдээ. За. Оо, миний ах өвөр идэрлээ. Маш өндөр. За, энэ ихтэйгээ танилц. Сайн байна уу? Сайн байна уу? Миний дүрхтэй ахыгаа дүрслээд үг болох уу? Дүрслээд гэж манай ах юм. Тийш хараад яг их рүү гараа ирч. Тийч тэгээ хоёулах нь амьдрал. Там тах байхгүй. Та юу яриад байна? Ээж ах битгүүр олон жил өмдөрч байна. Та юу яриад байна? Чиний ах гэдэг нь харагдаад байгаа хүн чиний сэтгэлийн дарамтаас л цамд харагдаж байгаа. Энэ биен дээрх байгаа сэрвүүдэд хүртэл чи өөрөө бий болгосон. Одоо өдөр алга ихч дээр ирээд сэтгэлийн дарамтаа хамтаа үе заяа. Thank you.
Оо, миний төө. Энд байсан. Шин хүчрхийл гэдэг юм чи ямар амар төвчөнд байгаад байна вэ? Тэдэн цагтаа нийлсний аван гуравтай өгч хүчрхийлсэн гэв юм. Тэсний нэгтгэл зургуулуудын хүмүүсийн дарамт халт, ажлын байрны бэлгийн дарамт нөө юу болоод байна вэ? Энэ тал дээр хүмүүст юм ойлгож юу вэ? Би бүгдийг хиймээр. Одоо бүгдийг угаасаа хийнэ. Би 2 жилийн өмнө бичсэн кино зохиол байдаг байхгүй. Яг энэ хүчрхийл дээр суурлаад миний бүр яг сэтгэл хөдлөлөд биччихсэн. Бүр үнэхээр яг бодит факттай юмнууд дээрээс бичсэн зохиол. А тэгээ надаа яг энэ зохиол нь байгаа, судалгаа нь байгаа, кино төсөл нь байгаа. Тэр энэ судалгаан дээр ингэ харалтаа. Талаас илүү хүчрхийл бүрддэг гэсэн байна. Энэ зүгээр 2000 хүүхдээс л авсан судалгаа. Дээлийнх нь бас хүүхд хамгааллын баг гэж байдаг. Юу ч огт мэд. Одоо би энийг хиймээр байна. Би юу ч ямар ч ашиг авахгүй, ямар ч ашиг төлөө нэхгүй. А тэгвэл би ингээд танаад байгууллагыг цултлан сурталчилж өгч чадна. Ямар нэгэн бараа бүтээхгүй. Юу бүгдийн сайхан кинон дээрээ сурталчилж өгч чадна. Төлөөлөл дээрээ оруулаад. Би ямар ч ашиг авахгүй, зүгээр дэмжиж өгөөч хэл гэж. Тэмчиг хүссэн хэрэг байгуулга байх юм бол манайх руу холбогдоорой. Амс төр бусад контент хийдэг залуучууд бүгдийнхээ нөрөлж байна. Эсвэл хөө чи гар чи юм бол болгүй юм шиг. Бүүр ингэдэ тэнгуүтэл чи нараас үүж болж ирэл. Хөө. Тэр хар муухан нэг. Үгүй бич. Хөө ихөө. Юу чи шинэ хэлээд ирч. Ээж хэвчээ. Тэгээж хэвчээ. Та юу гэж байна? Та юу яа та? Мэдвэгт дээр өдрөл хоёрыг. Мэдвэгт дээр. Ээжээсээ.